Атмын цахилгаан станцын тухай ярьж байна. Ер нь бол бүтэмжийн хувьд бол маш өндөр бүтэмжтэй бас clean energy гэж бид нар ярьдаг. Тэгэхээр атмын цахилгаан станцтай болох юм бол ер нь бол нийт эрчим хүчний хэрэглээнийхэн 10-15% бол улс зохицуулаад явах боломжтой гэж бол судалгааны дүнгууд бол байдаг. Тэгэхээр бас орчин үед шинэ технологиуд хөгжөөд 300-600 мегаваттын жишээ жижиг станцууд ичгсэн барих боломж нь биднэрт байгаа. Тийм учраас манай Монгол улс энэ боломжийн талаар цаашаа судлах үзэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр энэ шинэ их усруудыг ер нь оруулахын тулд манай энэ эрчим хүчний реформ байна зайшгүй явагдах шаардлагатай байгаад байгаа юм аа. Тэгэхээр ингээд бид нар өнөөдөр ярьж байгаа зүйл бол нэг төр үнийг тогтоогоод тэгээд нэг үнийн өртгөө алдагдлаа нөхнө гэж бас нэг юм зүйл яваад байгаа юм л да. Энэ бол үнэхээр байж боломгүй зүйл. Яагаад вэ гэхээр үнэхээр үн өртгийг нэмлээ гэхэд эрчим хүч үйлдвэрлэхэд давхар орж байгаа нүүрсний уурхайнууд, төмөр замын тээвэр зэрэг төрийн өмчт байгаа энэ компаниудыг бас бид нэр давхар чөлөөлөх ёстой. Тэрийг чөлөөлтийг хийхгүйгээр зөвхөн одоо станцуудын өртгийг дарах байдлаар ингээд үн нэмэх юм бол энэ маань бол өөрөө ерөөсөө зах зээлийн зарчимд шилжээгүй асуудал болох юм аа. Тэгэхээр нэг зүйлийг бас ингээ харахаар төрийн давуу талыг ашиглаад урт хугацааны доктортой гэрээнүүд хийдсэн одоо энэ сэргийлт эрчим хүчний жишээ нь компаниуд байж байгаа. Энийг ингээ харахаар төр үн тогтоосноос болж эдгээр компаниудад ийм давуу тал бий болсон байнамаа. Тэгэхээр эрчим хүчний реформ гээд маш чухал зүйл ярьж байгаатай холбоотой хамт шинэ их усрууд орж ирнэ. Олон төрлийн шинэ их усрууд байгаа. Сэргээгтгч байна уу, нүүрснийч байна уу. Энэ бүх их усрууд маань төртөө ямар нэгэн байдлаар гэрээ урт хугацааны доктортой гэрээ хийж болохгүй маа. Бид нэр тэрний эсрэг байх хэвээр. Яагаад гэхээр тэр одоо доктортой гэрээнүүдээс болж л үн тогтоох гэдэг асуудал гарч ирээд байгаа. Бид нар үнийг зах зээлийн шугамар өөрөөр нь явуулах хэрэгтэй маа. Тэгэхгүй бол өнөөдөр байгаа бидний эрчим хүчний реформ гэдэг нь буруу зүйл рүү явах гэдэг юм шиг мэдрэмж төрж би бас сэрэмжлээсэй гэж хүсэж байна. Их хурлын гишүүд ч гэсэн энэ дээр маш том хяналтаа тавьж ажиллах байхаа гэж бодож байна. Тэгэхээр ер нь одоо энэ бөөрлж үтж байна уу эсвэл шинэ сэргийлт эрчим хүчний станцууд барьхаар төлөвлөж байгаа хөрөнгө оруулагч нар маань ч гэсэн ямар нэгэн төрийнхөнтэй оролцоотойгоор том урт хугацааны гэрээ байгуулна гэж бодож болохгүй. Бид нар зах зээлийн зарчмаар тавина. Хин хямд нийлүүлж чадчихгаа тэр их усрууд орох ёстой. Тэгэхээр одоо бид нар аймагуд дээр чинь жижиг станцуудыг бариад тэр маань бол өөрсдөө бие даасан байдлаар тархмаллаар шийдэх энэ их усруудыг бий болгож байгаа юм аа. Тэр нь олон талын хөрөнгө оруулагч нар олон төртөө хамааралгүй хүмүүст боломжийг нээж өгөх нь л үндсэн зорилго маань бол эрчим хүчний реформ байгаад байгаа. Тэгэхээр нэг зүйлийг бас анхааруулж ингэж хэлэхэд бид нар ер нь энэ атмын цахилгаан станцаас гадна ер нь зүгээр шинэ их усруудыг яаж оруулж болох юм бэ? Атмын цахилгаан станц барихын тулд 12-оос бараг 15 жилийн одоо үндсэн бэлтгэл ажил бидэрт шаардлагатай. Энэ бол урт хугацааны ажил. Гэхдээ энтэйгээ хамт бид нар ер нь шинэ их усруу оруулж ирэх энэ хууль зүйн орчны реформа яаж харж байгаа вэ гэдгийг би бас асуумаар байна. Бид нар үндсэндээ бол энэ эрчим хүчний реформыг хийх хамгийн үндсэн тулгуур зарчим байна бол чөлөө зах зээл юм аа. Тэн дээр төр оролцохгүй байна. Төрийн оролцоотой монополийг бид нар үүсгэж болохгүй гэдэг дээр бол байр сууриа илэрхийлээд явж байгаа. Тэр эрчим хүчний үндэсний орооны гишүүний хувьд бол энийг хатуу сануулж хэлмээр байна. Ягаад гэхээр бидний энэ зөв санаачлагыг буруугаар ашиглаж төртөө нийлж том гэрээ байгуулах гэсэн бас оролцоод хажуугаар нь явах үедээ гэдгээс бол сэрэмжлүүлэхийг хүсэж байна. За уучрал сайд хариулт өгье. Ер нь энэ олон улсын гэрээ томоохон төслүүд дээр төр менежментэд нь оролцдог байх зарчмыг бол халах ёстой. Гол нь ард түмэн тэр ногдл ашиг хүртдэг байх юм эрх зүйн орчинтой болох ёстой гэдэг утгаараа бид нэр цөмийн энерги хуулийг парламентээр одоо хилцүүлж байна. Дээрээс нь бас цэнгүүн гишүүний хэлээд байгаа үнэлтэд дэлхийн нийт болвол өөрчлөгдөж байна. Эрчим хүчний салбар төрөлж чинь солонгорч байна. Тэгээ дэлхийн нийтэд бид нар бол амлсан амлалт бий. 2030 он гэхэд үлэмжийн хийг 22% бууруулна гэдээ амлалтсан. Гурван хэлцээрт нэгдсэн. Гэтэл өнөөдөр бидний хэрэглээд байгаа нүүрснээс 68 дахин бага үлэмжийн хий ялгаруулдаг энэ цөм ирчим хүч бол. Тэгэхээр ер нь бол инженеэр бол 1 кг цөмийн түлш нь 100 сая кг 2 вагон нүүрстэй тэнцэж шít. Тийм одоо өндөр хэмжээний ирчим хүчийг ялгаруулдаг. Тэгээ бид нөгөө хөгжлөөсөө энэ бүс нутгийн орнуудын дунд бол хоцроод байна л д. Тийм ч учраас хөдөлгөө хийх ёстой. Өнөөдөр энэ 27 жил бид нэ одоо хилцлээ шүү дээ. Тэгэхээр баг эн чин тэг баг цэнгүүн гишүүн төрж исэн байгаа юм. Цэнгүүн гишүүн төрж байхад
Монголд орооны үеийн төлөөлөгчин газар нэгдчихсэн байгаа шүү дээ. Нэг хүн төрөөд гишүүн болж явахд хэлцээр л байдаг. Судалгаа хаана вэ? Шинжилгээ хаана вэ гэд нэхэд байдаг. Тэгэхээр бид нар чинь ийм байдалтай гэтэл нүү зэрэг гараанаас гарсан Казахстан болохоор ингээд ураанаараа дэлхийн олборлолт доороо бараг 43% нь эзэлсэн. Тэгээ бид одоо дахиад хилцэх үү? Ярилцах уу яах уу гэдэг байдаг. Ийм байдалтай байдаг. Тийм учраас бүгдээрээ бас энэ цаг үедээ Монголын талд ашигтай хуулиа хийчээд энэ хуулиндаа нийцүүлээд хилцлээ үр дүнд хүрэх хэрэгтэй. Тийм ч учраас ерөөсөө л төр хувийн өвчлөгийг дэмжиж бизнесийн эрх хэрэгчлөлийг хангуулъя гэсэн бол энэ баялагын сангийн хуулийг амлиулах гэсэн үрэн цаашдаа бүгдээрээ ерөөсөө л энэ ашигт малтмлын бүтээгдэхүүнийг үн өсчихвэл дагаад амнаат нь өсчихийдэг. Энэ прогрессив байдаг. Тэгээд үн буул дагаа буурж идэг. Энэ зарчим руугаа хангуулад хандаад эхлэх юм бол ингээд нэг энэ төрөөс бүх бизнес хамааралтай байдаг энэ зарчим бол холтноо. Тийм учраас бас би өөрөө чинь бас дэмжиж чинь тийм учраас эрчим хүчний салбарт бол энэ том өөрчлөлтийг авчран а тэр мэдээж засгийн газрын хөтөлбөр тусгагдсан тэр админ цахилгаан станцтай болох энэ тэр бол судалгааны ажлууд эхлэх гэсэн. Нэг ёсондоо бол энэ цөмийн энерги бол батлагдаад ураны төслүүд эхнээсээ хэрэгжээд эхлвэл энэ том одоо судалгаанууд хийгдэн шинжилх ухаан бас эргэлтэнд орно. За гадаадын өрөнгө оруулалт нэмэгдэнэ гэдэг юм орчин сайжирна. Тэрнээс нь шууд энэ хууль батлагдаад шууд төсөл хэрэгжснээр админ цахилгаан станцаа болно гэдэг эндүрлэлтэй. Тэгэхээр бидээж урагшлана л гэсэн үг нэг алхам.